дархны арга ширний зохис холбоорын одоо бүтээн байгуулалтын ажил гэж нэрлэгдээд байгаа маа. Тэгээ бодит байдал дээр яваад очихоор ховийн хөвшлийн хийгээд орхичихсан юм дид үтц байгаад байгаа. Яг энэ одоо яригдж байгаа сэдв бол үндсэндээ зөвхөн нэг тийм малын түүхийг боловсруулахч гэдэг юм уу, эсвэл нэг дархны асуудлыг шийдэх гэдэг асуудал биш. Энэ ерөөсөө л Монгол улсын төрийн хэрэгжүүлэх гэдэг төвлөрлийг сааруулах бодлогын л нэг том хэсэг шүү дээ. Дарха хот, Монгол орны одоо хоёр дахь том хот, Улаанбаатар хотын төвлөрлөөс хуваалцах ёстой гэдэг ийм байр суурьтай. Тэгээд арьс ширний зохицолбор бол өөрөө ул анх яригдчих эхэлж байхдаа 6,000 хүний ажлын байр бий болох ийм зорилготой юм аа. Тэгээд орон нутаг тэгээд одоо энэ хот суурин газруудад, Улаанбаатараас бусад газруудад ажлын байрыг бий болгох асуудал хамгийн чухал байна. Энийний хүрээнд яригдж байгаа төсөл. Тэгээд хөдөө аж ахуйн яамн дээр одоо явж байна. Засгийн газрын энэ төсөл маань одоо яг одоогийн байдлаар энэ хувийн хөвшил төр хоёр хэрхэн хамтарч ажиллах чиглэл хараад байгаа юм бэ яам? Хөдөө аж ахуй яам? Тэр орон нутгийн бүтээн байгуулалтын дээр ажилласан тэр залуучуудтай нь уулзсан. Манай Батөмөр гишүүн, Жавхлан сайд бид гурав суужгаад уулзсан. Нилээн овоо одоо хөрөнгө оруулалт хийгээд том хэмжээний бас дид үтцүүд хийгээд орхицсан юм байл. За нэг хэсэг бол төр өөрө хажуугаар нь зэрэгцээд одоо бас арь ширний үйлдвэр барина гэд дид үтц тавиад ингээд явна гэд шийдтсэн ингээд яваад байдаг. Тэр хүмүүсийн хийцэн байгаа бүтээн байгуулалтыг төр өөр дээрээ авчул уг нь их зөв харагдаад байгаа. Яагаад вэ гэвэл юмны үнийн өсөлт одоо гархаас өмнө, өөрөөр хэлбэл ковидоос өмнө, энэ Украин Оросын асуудлаас өмнө хийгдсэн байгаа энэ бүтээн байгуулалтын үтц байгаа байхгүй. Тэгэх юм бол одоо энэ суур бүтцэн бэлгийн шахуу байгаад байгаа юм байна лээ. Тэгэхээр энийг тооцож хараад төр өөрөө одоо үнэхээр авч явах гэж үзээд байгаа юм бол эн дээр ер нь хэрхэн хамтарч ажиллах гээд байгаа юм бэ? Үдвэржитийн бодлогын байнгын орооныхан очиж үзээд бас тодорхой шийдвэр гаргаад засан газар чиглэлд өгсөн байгаа юм байна л. Тэр энэ дээр одоо ямар бодолтой байна аа болорчлоос одоо. За, хэн хариулах вэ? Болорчлон сайд уу? За, болорчлон сайд хариулъя. Дарханд орон нутгийн өмчт ХХК байгуулагдсан. Дархны засаг захиргаа одоо Дархан аймаг 15% эзэмшигнэ. Ингээд бүтээн байгуулалтын ажил бол хийгдсэн, тодорхой хэмжээнд хийгдсэн дэд үтсийн ажил. Гэхдээ бас ажлын зохион байгуулалт санхүүжилтээс шалтгаалж энэ ажил зогссон. Засгийн гадраас жилийн өмнө одоо төрийн өмчит компани байгуулсан хажууд нь гэхдээ төрийн өмчит компани байгуулад орон нутгийн өмчит төр ХХК-тай аль ухаар хамтарч ажиллахыг тогтоолоороо зааж өгсөн байсан. Ингээд бас үн ханшны зөрөө тохироогоосоо болж ингээд хамтарч явах боломжгүй боллоо. Нөгөө талаас бас тэр гаргасан зардал бүх юм нь бол хөгжлийн банкнд АЦЛ авч барьсалагдсан байсан. Гэшил шалтгаанаар бол одоо тэр хувийн хөвчлийнхэнтэй бас хамтарч явах явдлаа ингээ удаашрсан, саатсан байлээ. Гэхдээ өнөөдөр бол аль болохоор тэр хувийн хөвчлийн хийсэн ажлыг цааш нь үргэлжлүүлж одоо хамтарч ажиллах тал дээр хөгжлийн банктай энэ гурвалсан одоо ажлын хэсэг манай яамны дэд сайдаар ахлуулсан ажлаас гараад ажиллаж байна. Бид хувийн хөвч гэсэн монгол хүмүүсийн хийсэн ажлыг одоо бас алдаа оноо байшил байх. Гэхдээ аль болохоор тэр хийсэн зүйлийг бол авахын төлөө, ашиглахын төлөө ажилланаа. Ийм чиглэлтэй бодлоготой байгаа. Хувийн хөвчлийн тэр гадар дээр одоо бас шууд ингэж их эцйн нүгэлт төрөөг байна. Хоёр шавс шалтгаан байгаа юм билээ. Нэгд нь бол тэр дахны станцаас 4 км-т байдаг болохоор уураар хангахад уур нь услаад очино. Тийм учраас нэмэлт уурын станц барих шаардлагатай гэсэн дүгнэлт гарсан. Энэ нэг бэрхшээл. Хоёрт гэвэл одоо арь ширэнд ашигласан
тэр саарл бохир усыг эргэж одоо ашиглах тэрийг зайлуулах тэр зург төсөв бол одоо тодорхой биш, хангалттай биш гэсэн ийм хоёр бэрхшээл байгаа. Харин тэр төрийн өмч компаний нэр дээр явсан тэр 25 га нь бол дахны дулааны цэцгэлгээ станцаас 1.5 км-т ойрхон учраас уур асуудалгүй очино гэсэн ийм одоо байдалтай байгаа. Гэхдээ эцсийн дүгэлт хараахан гараагүй, энэ ажлын хэсэг гараад одоо 3 сар ажлын хэсэг явж гэнэ гэсэн үг. Дүн гарсан хойно одоо хаана хэрхэн цааш үргэлжлүүлэхийг шийднэ. Мөн одоо хөгжлийн банкнаас тэр хувийн хвшлийн гэж байгаа тэр орон нутгийн өмчит компани зарцуулсан дэд үсэнд эрчим хүчний яам болон барилга хөгж барилгын яам дээр одоо аавд дүгнэлт одоо гаргуулахаар бичиг тоот өгөөд тэндээс ажлынс гараад ажиллаж байгаа тэр дүнгээс бол энэ тодорхой болно гэдгийг бас хэлье. За, гонгорын дамдын юм гишүүн тодруулъя. Тэгэхээр одоо ямар ч үсэн одоо түрүүн Ганнибал гишүүн хэллээ. Энэ малынхаа бүтээгдэхүүнийг бас үн өртөг оруулж эцсийн бүтээгдэхүүн болох чиглэлээр ажиллах ёстой гэдэг нэг. Аль болох нэг өдрийн өмнө гэсэн ажиллах хэрэгтэй. Хоёрдугаарт ажлын байр бий болох гэдэг энэ хоёр бодлогын үрэнд энэ төр хувийн хвшлийн одоо хийцэн байгаа зүйлээ аудит тэр шалгадаг, үнэлдэг, цэгэндэг бүх юмнуудыг нь оруулж хагаад боломжит хэсгийг нь аваад явбал хугацааны хувьд ч санхүүгийн хувьд ч хамгийн одоо зөв шийдэл болох юм байна гэсэн ийм л одоо гац харагдаад байгаа шүү. Тэгээд дан ганц төр өөрөө зүтгэхэд явна гэдэг энэ бол боломж ус бодлоо ус бид нэр эргэж харах хэрэгтэй юм байлээ шүү. Тэгэхээр одоо боловсчлон сайд бол тэр талдаа бодож ажиллаж байгаа юм байна гэж ойлголоо. Тэгээд дарамчуудын хувьд бол энэ цогцлбор яаралтай л одоо бүтээн босголт нь дуусаад ажилтаа орхон жохол байгаа гэдгийг бас хэлье. За баярлалаа. За одоо Даштандгийн гамбат гişээс